Үндсэн хуулийн цэцгийн их асуудлын хуралдааныг нээлттэй явуулахаар анх зарласан ч хаалттай байдлаар хүргэлжилж байна. Сайн байцгаана өрхөн үзэгчдээ глобал мэдээ эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу. Улсын хурлыг тараах талаар иргэдийн гарын үсгийг цуглуулж байна. Өргөө зочид буудлыг нийслэлийн өмчөд буцаагаана. Хотын дарга Нямбатар Шингэлтэй дүүргийн 13 дугаар хороонд ажиллалаа. Эрхчлөө хэрэгжүүлэгч намаас улсын хурлыг тараах иргэдийн гарын үсгийг орон даяар цуглуулах ажлыг 10 дугаар сарын 20-оос эхлүүлжээ. Тус намын мэдэгдэж байгаагаар энэ үйл ажиллагаа 21 аймаг 9 дүүрэг 330 суманд хэрэгжих юм. Тэдний үзэж байгаагаар Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллага улсын хурал эрх зүйн чадамжгүй болсон тул тараах хэрэгтэй гэж үзэж байна. Эрхчлөөг хэрэгжүүлэгч нам болон иргэдийн зүгээс улсын хурлыг тараах талаар иргэдийн гарын үсэг цуглуулах саналыг орон даяар авч байгаа талаар мэдээлсэн. Тэгвэл энэ үйл ажиллагаа Сүхбаатарын талбайд 3 дахь өдрөө үргэлжилж байна. Одоогийн байдлаар энэхүү ажиллагаанд иргэд идэвхтэй оролцож 3 өдрийн дотор 1000 гаруй иргэн гарын үсгээ зурсан байна. Энэ учраас одоо энэ улсын хурлын гишүүдүүд үндсэн үүргээ хийж чадахгүй байна. Ер нь ардан бол одоо эднийг эрх зүйн чадамжгүй болоог харж байгаа шүү дээ. Энийг одоо илэрхийлж ёо, энийг бий болгож ёо, энийг гүр болё гэж ингэжээд орон даяар бид нар улсын хурлыг тараахыг дэмжигчдийн иргэдийн гар үсэг цуглуулж байгаа юм. Энэ гар үсгийг цуглуулбал мэдээж тодорхой тоотой байгаа. Энэ тооныхоо дараалал бид дистраас арга хэмжээ аавна. Тус намын дарга Төмөр Сүх өнөөдөр Монголын ард түмэн төрийн эрх барих дээд байгууллага улсын хурлыг төр удирдах ямар ч чадамжгүй болсон тул тарах ёстой гэж үзэж байгаа талаар өгүүлж байна. Хэрэв улсын хурлыг тарахыг дэмжсэн иргэдийн гар үсэг 100 мянгад хүрвэл тус намын зүгээс холбогдох байнгын хороогоор хилцүүлэхийг шаардах юм байна. Ингээд санал асуулгыг явуулаад сая одоо энэ төмөрсдгийн хэлдгээр бас тэр ордонд одоо заавал энд ийм дүн өвлийн хөтөн тэр олон хүмүүсийг дааруулж одоо юу идэг тэр хоцорсон арга барилаасаа салаад хилцээний ширээнд суух ёстой. Энэ төр бол ерөөсөө ямар ч чадамжгүй хамгийн арчаагүй новшийн ханд чаддгүй хулгайчууд өөрсөндөө зориулж хууль гаргадаг энэ олонхын бүлгэрийн өөрсөндөө зориулж хулгай хийх худлаа хэлэх хуулийн гаргаж өөрсөндөө олонхын бүлгэрийн баталдаг учраас нөгөө жижиг намууд нь арж ирсэн нам нь одоо аливаа асуудлыг шийдэхэд оролцож чадахгүй шүү дээ. Тус намын зүгээс зохион байгуулж байгаа улсын хурлыг тараахыг дэмжигчдийн гарын үсгийг цаасан болон захим хэлбэрээр авах бөгөөд иргэдийн гарын үсгийг цуглуулах саналыг орон даяар явуулах юм байна. Жанчударч Баттарч Евгений Павлов Ice Global. Одоо арай өнөөдөр болсон онцлог үйл явдлын мэдээллийг цөөн хормын мэдээгээр хүргэе. Бүгд найрамдах хятад ард улсаас импортлох Евро 5 стандартын AI-92 шатгууны хэмжээг 2 дахин нэмэгдүүлэхээр тохиролцлоо. Тодорхойлбол аж үйлдвэр эрдэс баялагын сайдын үүрэг гүйцэтгэгч Дандин Ням өчигдөр бүгд найрамдах хятад ард улсаас манай улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Шим Минжаонтай уулзаж ярилцахдаа энэ талаар ярилцаж тохиролцжээ. Мөн Яам болон импортлагч аж ахуй нэгжийн төлөөлөл урьдчилан тохирсон нэмэлт гэрээ хилцлийг хийхээр Бээжин хот руу очиод байна. Онцгой байдлын алба хаагч зам тээврийн өсөлд оржээ. Тодорхойлбол бүсийн сургалтад оролцохоор явж байсан алба хаагчдын зорчиж явсан том аврын автобус Өвөр хангай аймгийн Хужирт сумын нутаг дэвсгэрт осолдсон байна. Ослын улмаас гэмтэж бэртсэн алба хаагчдыг Өвөр хангай аймаг дахь бүсийн онцлогын эмчилгээний төвд хүргэсэн бол төмөр хийцэд хавчуулагдсан нэг алба хаагчийн биеийн байдал хүнд байгаа учраас нисдэг тэргээр нийслэлд хүргэхээр болжээ. Шахмал түлш худалдаа аван зарна гэх Facebook группээр дамжуулан 1 тонн шахмал түлш авахар мөнгө шилжүүлж залилуулсан явдал гарчээ. Өнгөрөх 1 хоногийн дотор нийтдээ 12 ийм гомдол мэдээлэл бүртгэгдсэн байна. Тиймээс захим орчинд аливаа зүйлийг худалдан авахдаа урьдчилгаа мөнгө болон төлбөрийг бүрэн шилжүүлэхгүй байх мэдээллийг сайтар нэгтлэхийг цагдаагийн байгууллагаас анхаарууллаа. 170 мянган ахмадын тэтгэврийг тогтоох ёстой бодит хэмжээнээс доогуур тогтоожээ. Ахмад насны тэтгэврийг нэмэгдүүлэх, тэтгэврийн зээлийн хүүг бууруулах, эрүүл мэндийн болон асар үйлчлэгийг сайжруулах талаар иргэдээс ирүүлсэн өргөдлийг судлан үзэж, санал дүгнэлт боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгээс ийхүү дүгнэлээ. Өнөөдрийн байдлаар нийт ахмадын 92% нь бага буюу 692-оос 800 мянган төгрөгийн тэтгэвэр авч байна. Шинээр тэтгэврт горж байгаа хүмүүс сүүлийн 5 жилийн нийгмийн даатгалын шимтгэлээ өндөр төлж тэтгэврээ өндөр тогтоолгодог болсон нь харилцан адилгүй нөхцөл байдал үүсгэхэд нөлөөлжээ. Тиймээс зөрүүг арилгахын тулд эхлээд инфляцтай уялдуулах, дээр нь мөнгөн дүнээр нэмэх шаардлагатай гэжээ.
Олын хулгайн гэмт хэрэг өмнөх онтой харьцуулахад 9.4% өсжээ. Онгор сар нийтдээ 376 удаагийн гэмт хэрэг бүртгэгдснээс 187-г нь илрүүлэн мөрдөн шалгах ажиллагаа явуулж байна. Хэргийг үлдэгчид нь 18-аас 55 насны ажилгүй эсвэл туслах малчид байна. Тэд малчдын анхаарал сул малаа удаан хугацаагаар хариулгагүй орхих үеийг ашигладаг гэжээ. Өнгөрсөн онд 17 гишүүн бүхий 6 бүлэг этгээд 26 удаагийн үйлдэлээр 560 орчим мал хулгайсныг илрүүлж хариуцлага тооцжээ. Брэд улс өөр байгалийн хязгаар нутагтай хамтран хоньны ноосыг брэнд бүтээгдэхүүн болгоно. Брэд улс хоньны тоо толгоогоор уламжлал ёсоор тэргүүлдэг. Тиймээс Уралын бүс нутгаас цааших хоньны ноосны үйлдвэрлэлийг хөгжүүлэх цорын ганц төв болох өөр байгалийн хязгаартай хамтран ажиллавал бүс нутаг хоорондын кластерын үндэс суурь болно гэж үзэж байна. Өмнө нь хоньыг зөвхөн махны зориулалтаар үржүүлдэг байсан бол одоо бүдүүн ноос боловсруулж эсгийг үйлдвэрлэнэ. Энэ нь бүгд найрамдах улсад нэн чухал бөгөөд хүн амын амьдралын чанарыг дээшлүүлнэ гэж Брэдийн тэргүүн Алексей Цэдэнов онцолсон байна. Хотын дарга Нямбатар Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч энх баярын хамаарал бүхий өргөө зочид буудлыг нийслэлийн өмчөд буцаа авна гэдгээр мэдэгджээ. Түүнээснээр тус зочид буудлыг энх баярын хамаарал бүхий хүмүүс 10 гаруй жил хууль бусаар эзэмшиж байна. Хэрвээ өргөө зочид буудлыг чөлөөлж өгөхгүй бол суулт хийнэ гэж мэдэгджээ. Энх баяр нь ерөнхийлөгчөөр ажиллаж байхдаа өргөө зочид буудлыг хууль бусаар хувьчилж авсан гэх мэдээлэл байдаг. Харин тэрээр энэ талаар хэлэхдээ өргөө зочид буудлын асуудал дээр ямар нэгэн маргаан байхгүй. Намайг улс төрчдийн булгааг илчлэх гээд байгаа учраас хотын дарга ингэж шантаалж байна гэсэн байна. Манай холбогдох бусад албан тушаалтнууд энэ өргөө зочид буудлыг чөлөөлж авъя. 2013-4 онд шийдвэр нь гарсан. Одоо Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Намбарын энх баярын хамаарал бүхий хүмүүс энэ өргөө зочид буудлыг 10 хэдэн жил хууль бусаар одоо ингээд эзэмшээд байна. Энэ хүмүүсийг гаргая. Би нөгөө нөөцийн хулгайг илчлэх гээд байгаа учраас харбины гэрийг яриад байгаа учраас за энэ үндсэн хууль зөрчиж засаг газрыг орцууллаа гэдгийг яриад байгаа учраас энэ хүн одоо тэсэлгүй одоо миний энэ яриа бол өөрт нь одоо таалагдахгүй юм уу эсвэл өөрийнх нь хамаарал бүхий хүмүүст таалагдахгүй учраас энэ хүн гэж өсөж гарч иж гэж ойлгож байна. Мөн Нямбатар ерөнхийлөгч асан энх баярын нэр дээр бүртгэлтэй Хурмын ордны ард байрлах 700 м2 газрын зөвшөөрлийг цуцлана гэж мэдгдсэн бөгөөд ийм асуудлыг хүлээн зөвшөөрөхгүй гэж хэлжээ. Эрхтүүлэгчд урлагийн шийдвэр гарчаад байхад Нямбатар дараа тэгж дураараа дургиж тэгж одоо хүний шантаалж ялж айлгаж сурдуулж болохгүй шүү дээ чинь. Айхчгүй би бол энэ сайгаадах юм ерөөсөй байхгүй. Хотын даргын хэлж байгаагаар өргөө зочид буудлыг нийслэлийн өмчөд буцааж авах шийдвэр 2013-аас 2014 оны үед гарч байжээ. Харин энх баяр ерөнхийлөгч байсан бүх хүнд улсаас нэг га газар өгдөг. Монгол улсын ерөнхийлөгч байсан хүний хувьд нэг га газраач өөдөлтөж сүйд болсонгүй. Би газраа өгөхгүй гэж мэдгдсэн байна. Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах зорилгоор энэ онд Баянгол Чингэлтэй дүүргийн 5 хороонд 5,000 өрхийг стандартын дагуу иж бүрэн дулаалж хийн халаагуурд шилжүүлэх шийдвэр гарсан. Энэ хүрээнд хотын дарга Нямбатар болон холбогдох албаныхан Чингэлтэй дүүргийн 13 дугаар хороонд ажиллалаа. Энэ үеэр хотын дарга хагас коксчсан болон шахмал түлшний хомсдол үүссэн гэх асуудалд тайлбар хийлээ. Айлд хэдүүлээ бөөмбөнөөр ороод дими явах гадна тал дээр чи. Гадна авч. Тий. За сайн байна уу? За таны нэр алдар хэм бэ? Сайхан амарч байна уу? Сайхан. Тавгсрын Чингэлтэй дүүрэг. За Нямбатар. За танах дулаалга хийгээд дууссан. Манайх хийм сайхан дулаалга хийгээд дууссан. Одоо сая дээврийнх нь хийгээд дууссан. Энд нөгөө гал дэмждэггүй хөөсөө хийгээд. Тэгсэн. Одоогийн байдлаар Чингэлтэй дүүргийн хэмжээнд 1001 гэр дулаалгаас 930 гэрийг дулаалж энэ ажлын явц 93% явж байна. Мөн энэ ажилд 11 менежер хяналт тавьж дүүргийн удирдлагууд болон нийслэлийн агаар орчны бохирдолтой тэмцэх газраас дулаалгын чанарт анхаарч ажиллаж байна. Агаарын бохирдолтой тэмцэхэд бид нар маш олон арга чарга хэрэгжилж байгаа л та. Сайн байна уу чи? За. Сайхан та сайхан уу? За. Баярлалаа. Уг ажлын хүрээнд хотын төвтэй ойр агаарын бохирдол ихтэй Баянгол Чингэлтэй дүүргийн айл өрхүүдийг дулаалгын төсөлд хамруулж цаашлаад хийн түлшин шилжүүлэх юм. Ингэснээр иргэд нүүрс төлөхгүй 11-р сарын 15-наас эхний ээлжийн төхөөрөмжийг суйрлуулж эхлэх юм байна. Энэ бол маш хүчтэй юм. Даралтай югаар үлээлгэж байна. Та харж байгаа. Яг гадна талын энэ нөгөө юутай хэсгээр ингэж өөрөө унтарч байна. Ингээ энэ бол гал дэмжихгүй.
Түүнчлэн хотын дарга хагас когсчсон нүрс хомсдолтой байгаа шалтгаан нь иргэд их хэмжээгээр нөөцлснөөс болсон. Цаашдаа борлуулах зэгүүдэд нүрсийн хангамжийг нэмэгдүүлнэ гэдгийг хэллээ. Өнгөрөх амралтын өдрүүдэд 1500 гаруй монгол сурагч Оросын дээд боловсролын сонголт 2025 үзэсгэлэнд оролцлоо. Улаанбаатар дахь Оросын шинжлэх ухаан соёлын төвд болсон уг арга хэмжээний үеэр төгсөх ангийн сурагчид Оросын албаны улсын их дээд сургуулиудын төлөөлөлтөд уулзаж элсхийг хүсэж буй сургалтын байгууллагуудын талаар мэдээлэл авсан юм а. Сонголт 2025 Оросын боловсролын үзэсгэлэнд Монголын төмөр замын их сургуульч оролцлоо. Тус сургууль Москва, Санкт-Петербург, Томск, Омск, Ирхүү зэрэг хотын тээврийн чиглэлтэй Оросын их сургуулиудыг танилцуулсан байна. Нээлттэй ярилцлага нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор төмөр замын их сургуулийн дэд захирал Авир Мэдийн Бат сайхан өргөцсөн юм. Зарим оюутнууд маань 1-р курсээ сураад шилжээд Оросд сурах одоо төмөр замынхаа чиглэлээр нь сурдаг ийм уламжил байдаг. Тэрээр сургуулийнхаа түүхэн замнал хөгжил дэвшлийн талаар сонирхолтой яриа өрнүүлв. Төмөр замын их сургууль нь 1954 онд Оросоос Улаанбаатар хүртэл төмөр замд баригдсны дараахан байгуулагдсан бөгөөд энэ жил Монгол улсын цорын ганц тээврийн чиглэлтэй дээд боловсролын байгууллага гэсэн статустай болжээ. Ер нь бол манайх сая гэхэд л одоо өнгөрсөн хавар төгсөгчдийн 95-6% нь ажил дээр шууд ажил дээр очиж. Овно шууд ажилдаа. Төмөр замын их сургуулийн дэд захирал Авир Мэдийн Бат сайхантай хийсэн ярилцлагыг Ice Global телевизийн нээлттэй ярилцлага нэвтрүүлгийн шинэ дугаараас хүл авч үзээрэй. Хэрхэн үзэгчдээ та бүхэнд глобал мэдээ 5 гарагийн дугаараа хүргэлээ. Анхаарал хандуулан хамт байсан баярлалаа. Баасан гарагт шинэ мэдээллээр эрг уулзъя.